За. Одоо бид нар сүнстэй гэрэлд орох гэж байна. Та нар хамт байхгүй бол би айгаад өмдөндөө шээж өгч байна. За, тэгээд бид гурав явж байна ингээд. Хэвээ гоё шаач нөөс та. Өө яг хүрээ. Уучлаарай, хараал ирээ шатс. Өө дахиад шилж уучлаарай. Хаалаа. За. За. Та нар түр байж байгаарай. Би тэр Монгол ирэх үүдэнд очиод эхлүүлье. За. За манайхаан энэ хашаан дотор нийсэж байна. Тэр Монгол гэр биш шүү. За юу. Энэ чага байшин бас сүнстэй, сүнстэй. За манайх одоо дуугүй яваарай, чимээгүй явах хэрэгтэй. Ингээд бид гурав явж байна даа. Тэр Монгол гэр зэв их сан энэ бид хаалга нүүн хаалттай одоо онгойчихсон байна. Хаалга нь хаалттай байсан. Онгорхой байна. Та нар би надтай хамт байж намайг айх айдсан байсан байхгүй болов шүү дээ. Ой, тогноо уц гээд тогноо уц наана байна. За ингээд тэ эвгүй дээ. За манайхаан би оц зүйлээ. Ингээд ингээд. Аймар. За ингээд зогсъё. За. Ингээд одоо хэдүүлээ тэр байшинд л орох уу? Ай манайхаан. Үгүй та хоёр тэргүй би үзэгчдтэйгээ ярьж байна. А. Хөөе, манай үзэгчид оръё гинэ. Түд би үзэгчдтэйгээ хамт орлоо шүү. Уурлаа шаагаад байна. Больё. Ингээд бичлэгээ дуусгалаа. Манай бичлэгийн part 2 удахгүй орно. За.